Горох хоёр нэг би чээ ихэлж хэсэг шүү энх балара. Аа тэгэл мэдчилэг I'm proud of myself гэсэн басхан арай мэд хүргий энх батар бай. Тэг өнөөдөр бид YouTube-аар үзэж байгаа хүмүүс манай энх баларын нэг гоё санаа. Тэг би удаан уйсгч жагаад өнөөдрөөс хоёлаа аль биесэр ихэлж байгаа нь. Ингээд Tight <laughs> Beat Dream podcasting видео хойд бүтэдрий яг ингээмдэр үзэх видео хэлбэрээр н үзэх нэг юм шинэ юм ихилж байна. Тэгээ YouTube дээр одоо өнөөдрөөс эхлээд Happy Messy Humans Монгол подкастыг дандаа ингэж видеоор тавих болно. Тэгэхээр Yes. Ий Түрүүн нөө нэг өөрөө амар бахархжсэн зүйл нь юу вэ гэхээр ихэнх тохиолд би нөө технологи төр янз бүрийн байдлаар ингээд дандаа mess up ингээд жоохон боруу юм хийдэг байгуу хайш удааширч хийдэг болохоор ингээд заав AirPod за холбоод тэгсээр нэ мике ондрагаагүйе. Yes. Би өөрөө маш их бахархалж байна. Яг гоо. Ака чичснэ надад бахархахтгүй ээ тийм тийм бахархж байна <laughs> тийм <laughs> окей okay, нөгөө нэг хоёр ингээд яриад байдаг хүний чи яг цаан нэгэд яг видео байдлаар тэ хоёрын бас эмоцс ингээд ярьж байгаа гараа хөдөлгөж байгаа тийг мэдчихлээ энэ болгон оо та бүхэнд бас видео хэлбэрээр хүргэнэ гэдэгт би бас айгу баяртай байна яа дээл их их тохиол бид нар бид нар нөгөө яг мэдээлэл авах оо чиний хувьд болохоор окей бас нэг асуух юм мэдээлэл авах та гэхэрээ сонстдгоо өнөдөр хардтгөө ер нь бол аль нь илүү аа ингэ тогтдөг байж чамд. дуртах хугацааны бүх аргуудаа ямарчсэн нэг хорцлаа ашиглаадахшгүй швэ чтэй. муншдаг болсон, сонстдаг болсон, үзтдэг болсон. Гэхдээ яг энэ дээр зөвхөн холбоотой нэг гой санаа болохоор би нэг 7 оны өмнө нэг таланд яг энэ айгуу холбоотой нэг санаа юу байсан бэ гэхээр бид нэг бусдын алдаанаас сурдгуу гэж ярьдаг швэ тэ Тэнгүүд би энэ айгуу тийм гаццсан нэг санаа байгаах. Тэнгүүд яаж бид нар бусдын алдаанаас ямар горьмор сурдгийн юм хэвчлэн юм хилдэх тэ тэгж болохгүй шүү ингэж болохгүй шүү би ингэхий шүү энэ төр гэдээ Тэнгүүд ямар нөхцөл тарим тү тэр хүний хилж байгаа үгийг яг өөртөө шингэж авдığım одоо чиний асуулт гэсэн тэр үг чи юу нэг юм авахарай яаж ингэж авдаг эн гоо дан нэг зөв хариулт нь болохоор мэдэр чадсан зүйлээ л гэж байна. Тэгэнгუთ яг хуу философийн юм шиг хариулт нь болохоор би зүрхээрээ сонสดг. Тэгвээ ерөнхий санаа нь болохоор ямар ч хэлбэрээр үл хамааран зориглог болохоор бид нэр тэр хүндээ мэдрүүлэхгээд байгаа мэдрэмжээ мэдрүүлж чадчих дээ. Би дотор байгаа мэдрэмжээ ч амьдтайгаар мэдрүүлж чадчих дээ гэдэг. Би энэг ингээ бацныхаа дараа сүлд нэг батсан зүйл нэг хэн нэгэн мундаг хүнээс би сургамжийг авах гэж болоо очиж авахта би зүгээр үгийн сонсгоч хичээх би яаж энэ хүний мэдрүүлэх гээд байгаа юм мэдрэхвэ гэж их талаар зүрхээрээ ингэж нээлттэй хайх хэрэгтэйм тонгойж үзад бүр ингээд sympathy empathy хийх хэрэгтэй мэн гэж бодож гис чи яа тээ мм би эксей нөгөө нэг дөл лингогоор хат тад хийл сурч эхлэхгүй аа тэгээд тэр энэ дотроо болохоор нэг тал нь болохоор юуг л ахсааны үг л болох юм болохоор багштай хичээл авангуутай. Тэгээд Duolingo-гоор бас яг өөрөнгө ингээд давхар хичээлүүд авч яваад байгаа. Тэгээд өдөрт нэг 15 минутаа л зүгэл. Гэхдээ яг ажиглагдanгууд сонсохоос өליו надад бол яг нүдэрэ хараад хүлээж авахын өליו амар юм байна. Тэгээд бууж тогтож ирсэн. Тэнгүүтээ Duolingo-гийн нэг айгу гоё хийж байгаа юм. Хитэй ингээд сонсоод ингээд тэр нэг а ханцнуудыг хараад байгаа хэрэг нэ дараа нь буцаад нөгөө ханц нь гараад ирэнгүүт ямар утгатайг нь ойлгочтөг эйггүй тийм сонио тийм бас нэг бодлолс төрлийн заа харагчлуудын нэг л юм шиг байгаа. Тэгэхээр видео, нүдэрэ, чихэрэ гэдэг нүд нь илүү их тогтдөг urt хугацаа гэдэг юм. Эний юу вэ гэдэг юм бэ лээ. Манай хүмүүс паблик шингас нэг утгагүй нэг гоё ном гаргачихсан шүү дээ. Жор гэдэг хүний бицсэн тэгээд Einstein, гэр, Мэн, хадаглэх, сытылзу, а мун воокинг вит айнштайн яг гой ном гарчих. Тэгээ тэр номндоо теэр болохоор энэ яг энэ мэдээл хадгалах имед жорш гэдэг сэтгэл зүйч судлаа сэтгүүлч залуу яваад Америкийн шилдэг memory аургуудтай уулзч үзэд тэгээ яаж юм хүн ингэж тэгээ бүхэл бүтэн 50 ингээ картын яг дараалал зөв хэлж чаддгийн тиймээ 100 юм урт тоо ингээд нэг удаа харсныгадараа цээжлж чаддгийн яг нэгсэндөө Яхжун хятад хэлний ханзыг таньж чадах бай гээдгийн нууцыг сурах мастерлэг клаас нь судалж байгаа байхгүй те. Тэгүн го тэрнэр нэг яригдсан зүйл нь юу байсан бэ гэхээр хүн гэдэг амтн бол төрөлхийн бид нар визуал амтн буюу төрсээр юмыг илүү харч чаддаг буюу агайгоо техник н. Тэгээ одоо ч яаг маяа манай Монголд байдаг гүг цээжлэх арга юм. Ямар ч зүйлийг нүдэндээ харч сурхал ер нь нууцнь юм бил. Тэгээд энэ клаар мага хоёла дараа тостно дараа нэхэч ярьхаа гэтэл яг тэрэн дээр яг надханджаа албаатайгаараа да ингээд яттийн ингээд дөрөв гэдэг хамзыг яангуутай болохоор чий гэж одоо за зөөвчлээ pronunciation айгуу моо гэдэг те буцаагад би харамгуута болохоор яг norsti гэдэгтээ ажилах юм болохоор би тэрүүгээр нь цэежилтсэн чам нөгөөх нь гараа дээр ингээд шууд ингээд мэдэн та харагдаад яваад явчихтээ хэмээлээ том хүн шиг ч гих мэдчихлээ. Яг энэ нь бол яг Moon Walking with Einstein гэдэг яг Human Publishing-ийн дөрөвс таван сард баг гарах байх энэ ном. Тэгээд тэр номын талаар хоёлаа бас ярилцаад мэдээллүүдээ яаж хүлээж авдаг гэсэн талаар ярилцах бах тийм. Гэхдээ өнөөдөр сурах арга сурах аргын тухай аягүй podcast. Энэ муу юмсаа гээд сонирхдаггүй. За өнөөдрийн сэдв. бол матак Ямар видео тайлсэн чинь жоо би бие барьж мэрээд дээ гэж. Эе үлдээлтээ. Тэси нөгөөгээсээ сурцсан л баг л та. Тэ мацыг. Хм. Өнөөдөр болт бид нэр. Ти өнөөдөр болт хийдлээ. Нөгөө оког юу гэдэг дандаа ядаргаатай юм ярддаг юм шиг. Жишээгээ авч үзээд мотор гэж аваад машин гэж харах юм бол бид н машина таньаад ашина юуны яаж арчлах хэвтэй гэдэг хандлагын тухаас хураад тэгээ тэрнийха дараа мотороо яаж ажиллуулах уу дасгал хөтөлмөөр ярсан моторонда ямар төрөл шийхүү трийг ярсан амраах тухай ярсан мотороо тэгээ бидний нэг яриад байгаа зүйл чинь болохоор энэ моторыг ай юурт хугацаатай ай юу сайн чанартай ажиллуулахын тулд юу хийж болох вэ гэдгийг хийгээд байна. Тэрэн дотор өмнөх подкаст дээр та хангалттай олон давтсан нэг зүйл нь үүгээр л хатаат гэдэг гэд бол бидний хоёр дахь тарих гэж нэрлэдэг гиз гэж хилээд байгаа тэр бол хоёр дахь тарих гэж ярддаг энчээ биднэрийн өөрийн ам э дийн сэргүүцлийн одоо гол систем байгаа хоёрт нь хүний биенд байдаг хамгийн их нэрвэждэг газар за тэгээд энжээс тэр хоолыг өнөөдөр энерги болгож шилжүүлэх гихмтэр юм бол маш чухал нэрвийн систем юм а гэдэг үнцгэсээр тэгээд энийг өндөр яаж хэрвэл байлах вэ нэгт нь хоёрт нь бас бусд ер нь хүний биений эсийн эрүүл мэндийн механизм дотор нэг бүр дахин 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 гэхдээ яарын нэрээр мац гэхээс ч жоо цалхаж эхэлчихсэн мэн нөгөө хайратаа хайр хүсэл тэр түнгэж саяны 7 өнөртөөгийн сэдвэр ярьсан болохоор Тэгээд ингээд мац мац бац гэдээ сая ПАС яг дөрөв дэх өдрийг энэ сэдвээр бид хоёр цаг нэг нэг Alpha Humans Community гэдэг нэртэйгээр аа сургалт явуулж байгаа Instagram дээр тэгээд тэр сургалтынхаа гогт 6 сарын хөтөлбөр сургалт гэхээс илүү хөтөлбөр тэ маш олон мод модуль хичээлүүд тэ тэгээд тэрэн датра болохоор бид нэр яг эрүүл амьдралын хэв маягийг хэвшүүлэх яг бодиттой амьдралтаа эрүүл хив майхта болох гэдэг тэр алхмуудыг ин аа бэгүү бараг гэхдээ хотод яг нэг идэсээс навхуулаад эргэн тайрныхаа бүхэл юмтай нь хамруулад ингээд 18 сдэг бүхий тийм хөтөлбөр хийж явуулж байгаа болохоор яг тэгээд яг энэ талаа нэгд төр яг бацгийн талараа тиймдээ ярилцсаж байсан залуучууд тага манай хөтөлбөрөөр төтгөлөө. Гэтэл яг хавтгайлээ аа подкаст хийж аанчид ярихаас өөр аргагүй байхгүй. Тийм бас бадлаа да яг харахгүй олон яриад байгаа болохоор жоохон та тта та гэж мини толгонд оржоч гисэн. Яг нөөтөлтэй басыг харангуц чинь. Хэрвээ зүгээр яг хүмүүс би тоор дээ юу ч мэдгүй ч юм уу дүн гэж ихэлж байгаа хүмүүс ирээл асуувал хоёроо л юм. Хоёр гурванхан л юм ярддаг штийг юм уу те. Нөөр тэгэл баг нэрэ хоол он тасглаасаа илүү мацгаа их ярддаг штийг те. Яагаад тэгэхээр энэ бол маш ингийн мөртлөө айгу хөчөрхөг механизм те. Мацг гэж юу юм бэ? За мацг гэдэг бол юу өсөл калори хязгаарлалт идэж уух юм а хязгаарлах юм итэхгүй бие гаднаас ингээд хоол оруулахгүй цахар чихэр оруулахгүй тийм хоолгүй байлах гөрмигэл хийчих юм ер нь бол явж явж заа тэгээд хэдэн төрлийн марц hey. гүд байг hey. юм бэ hey. <laughs> тэнд олон төрлийн мацг бий тэгэж ярихгүй те а гэтээ яг харах юм бол хид хідэн англилттай байгаа хамгийн энгийн магадгүй хүмүүс болгоны одоо сүүлийн үед айгуух сонсож байгаа мацхийн нэг төрөл л яхаггүй intermittent fasting гэдэг хас мацг гэж нэрлэж байгаа тэр нь өөрөө 24 цагаас богн хугацаанд баг хугацаанд тодорхой хугацаанд нь болохоор хоол идэнд тодорхой хугацаанд нь болохоор хоол идэхгүй байх. Тэгэхээр тэрний юу вэ? Тэгэхээр ихэвчлэн хүмүүс 16 8 гисэн хуваартаар тэр мацхийг байр буюу а өдөр жишээлбэл 12 цагаас орой 8 цагийн хооронд хоол идэх тэгээд бусад үед нь ерөөсө хоол идэхгүй байх гэсэн тэр нэг хагас мацхийн гэрмийг ярьж байгаа. а 2 дахь доорх юм бол 24 цагийн мацэг а зарим нэгэн хүмүүс болохоор 72 цагийн мацэг гэж ярьдаг. Тэгээд тэрнээс дээш хугацааны мацгуд гэж байгаа шүү. Гэтэ яг бит хоёрын өвд өнөөдөр ярих гэж байгаа гол одоо хоёр мацгаал ярьж өрт тэ 24 буюу болон хагас мацг хоёрыг лэрн тэрнээс ш тэрнээс илүү хугацааныхыг болохоор чи юу н хамруулж хамруулж ярийг гэж бодож байна. Хальт дурдаад өнгөрч болох байх л тая. Их хүмүүс тэгтээ одоо яг манай ээж мээж ч юм уу их хүмүүсийн мацг гэж ботохороо толгоонд нь орж ирдэг юм нөгөө жукстэ мацг буюу те им 3 4 хоногийн амар том цэвэршлгийн процесс гэж юу н цэвэрлэгэний зоригтой. Тийм зоригтой гэж би токс юмд гэдэг. Дитоксид би эмчлэх энэ төргээ. Тэгэхээр тийм үнэн. Гэхдээ хамгийн гол нь яг тэгж ботцсон болохоор бид нар төр чи одоо хамгийн хүнд хөвлөрн гэж ер нь холжил байна шүү дээ мацг дотроо. Яа тэлэр та 20 48 цаг хоолгу байх гэдэг бол хэцүү шүү дээ хүнд сурааг үүнд. За тэгээд дээрэс нь тэр 48 цагийн үед биед гарддаг өөрчлөлтүүд манай аягүй хүчэрхэг өөрчлөлтүүд байж байгаа болохоор аягүй сонин сонин дагуур одоо одоо үрдүнгүүд гаргах чадвартай. Тэгээд тэр нь өөрөө аягүй бас Айбаахой өгөөж гарах чадвартай гэсэн бас айгүй их төлтэй механизм байгаанаа. Тэгэхээр хүмүүс <мес> <питовый> бас тэрийг ойлгоо. Бид хоёр болохоор тэрнээс маадгүй багын. Тэгэхээр энэ урттуудыг хийх гэж өст энэ урттэр нь ганцхан хэлх юм нь юуэсэл хэрэв үнэхээр хийх ч жаавал хийж мэддэг, хийч чадж гэсэн эмлийн эсвэл мэрэгчлийн хүмүүстэй хамт хийгэрэл гэж хэлмээр байна. Чиний хамгийн эсвэл хамгийн урт хэс нь хитэ хизэв байсан бай чам санаж Тэгэхээр би энэ унвас ярьчихсан ооё хоёула ч нэг вебинараар ярьцсан биз тө тэ тэр нь яг 72 цагийн хугацаанд барьж байсан тэг өглөө а тийм ер нь 72-ос жоохон илүүч байж магадгүй. Тэгээд тэрний ясан бэ гэхэр 3 сарын хугацаанд хагас мацаг өдөр болгоом барайт 7 хоног болгоом 24 цагийн мацаг барьж явсныхаа үндсэн дээр яг төгсөлтнө тэгэж хийжсэн. Тэгээд яг миний хувьд болохоор яг тухайн үед нь ерөөсөн хол идэхгүй явах гэдэг процессы нэгдүгээрт мэддэг болсон. Яагаад мацаг хийж байгаа ямар аргаар ер нь бол мацгай тайлах гэдэг а механизм айгүй сайн мэдцээ ойлгцсан байсан болохоор түрхойд нь хийсэн гэхдээ тэрнээс илүү гоц байгаа бол ерөөсө хийж байгаагүй. А мана ээж аварын хувьд болохоор яасан бэ гэхээр 7 хоног бүт бишэд төрч марга 14 хоног эсвэл хаа. Гэхдээ тэр яг нөгөө мэрэгчлийн 100%, 50%, 50% хүнийн хямдлтанд дор тэгээд сүвэлдэн бүр бүтэн сарын турш яг нэг тийм бүхэл хоол идэхгүйгээр тэгж мацгаа гаргаж ялсан тийм төвхтэй байдаг. А тэрнээсээ яг тэг юм уу аль миний хувьд болохоор яг 72 чиний хувьд би 4 хоног хийжсэн гэж бодож байгаа хамгийн урт нь тэгээд тэр нөх жуустыг хийжсэн юм итгэхгүй бах тааж хийжсэн зүйл аа тэгээд тэрнээс багаар буюу 2 хоног орвол нэлээд олоотой хийжсэн хамгийн сүүлийнх бол 36 цагийнх нэг сарын ихээр байсан нэгдүгээр сарын 21 оны нэгдүгээр сар ихээр аа тэгээд хоёрдугаар сарда хийж чадаагүй 24 цагийнхыг 24 юм уу тэрний стэгшгийг хийж чадаагүй аа Яа, тэгээд тэр би болохоор одоо бас яг энх бол шиг хаах смарт гэдэг боيو интермидент фастинг гэдэг тэг би ясна энэ дэр одоо ингээ гинт видео та болсныхаа давуу талыг ашиглаад хүмүүс энийг яриахаар дандаа нэг асуудаг зүйл нь яаж хімждэг юм яаж мэдж байгаа инт гэж яадаг бид тоор хоёла zero гэдэг апыг ашигладаг аа энэ iphone дээр байдаг тэгээ энэ ап н их үнгүй ап тэгэр хүн ороод өөрөө ямарч мөнгө төлбөргүйгээр гар утсан дээрээ татаад Тэгээ энэ энэ ап нь өөрөө яадгүйгээр та яд харж байгааох. Энэ ап нь өөрөө ингээ химжээ явцдаг. Тэгэхээр та яд одоо минийхийг харуул 157 удаа нийт хагас матцаг варсан байна. Дундаж цаг нь 16 цаг 5 4 минут гэж байна. За тэгээ гота 60 60 өдөр үргэлжлжилсэн юм байна. Хамгийн одоо завсаргүй явсан нь за тэгээ хамгийн урт байсан 36 3 гэдэт байна. Биеийн жин орсон байна. Тэгээ өдр болгоноода зарлигуудаа яаж бийлсэн ногоонууд нь хий чадсан саарлууд нь ариа дутуу байсан энэ төргийн ийм гоё гой сонирхолтой датануудыг харуулж чаддаг ийм аппликейшн байгаа. Тэгээд одоо чим би мацгад дуусгснаас орохол идчихэе болохоор хоол идж байгаа тооллоор нь тоолцсон байна. Тэгээд би хамгийн өнөөдрийн хамгийн сүүлийн хоолыг идээд энийг тарчингууд мацгийн тооллогыг хийгээлчтэй ийм аппэр химждэг шүү. 0 гэдэг нэртэй ап байгаа. Um чиний дата чи бол мацга аппд барьж байгаа зөрилгүүд нь байна ата ямар царил гарч ив тий Тэгэхээр түрүү ялла мацг гэж бодต хүмүүс болохоор дитокс хийх бие цэвэрлэ хорноосо гарах имчилгээтэй холбоотой дандаа том хийгээд байдаг. Жусны мацг юу н жохон судалгааны үд буруу гэдэг нь гарцсан шүү. Тэгэхээр жусттэй битгий мацг хийгээрэй. Тэр жус буюу тэрнээс гарч байгаа чихэр нь өөрөө буцаад эргэнтэнд маш муу голонтлаа сөрөг нөлөөтэй гэдэг нь батлагдсан болохоор хэрвээ та тийм олон өдрийн мац хийх гэж ингээд сонгож байгаа тийм гадуур ингээд тэгж хайж байгаа бол дьюсттэй мацгаас хоол яваарай гэж хэлмээр. За тэр хүмус болохоор тийм хийх гэж байгаа. Миний хувьд болохоор мацг барих та аа би болохоор нэгтэн болохоор би бүр айгүй тодорхой нэг хайж байгаа юм. Autophagy гэдэг тийм би эндээ үсэх гэж яваад танда. Autophagy гэдэг нь юу вэ гэхээр хүний эсийн дүвшэнт нэг болдог процесс баган. Тэрний яадгүй вэ гэхээр эс өөрийгөө идэх процесс боё мутцсан исэ зориггүй болцсан исэ эсвэл одоо өгцөн исэн тэр идэх тэгээ ингэснээр бид нэр хорт хавдраас болгоомжлох за тэгээ идэж цай гаргахсанараа шин ис бий болох би процесс энэ тэр болдог гэдэг утгаараа энэ отофижи гэж бидний биен дотор болдог юм байгалийн аягуул систем байдаг тэр системийг тэр механизмыг ажилууллахын тулд нийт хийж болдог арга н мацэг бардгийн тэгээ ялангуяа 24 цаг 18 20 хэд энэ төр гэсэн цагудад гарах боломж kito entry янз. Тэгээ миний нэг зорилго бол ерөөс төр авто фич гарах тэр хэснэрээ би залуучих гээд байгаа. Би ерөөсөл 20 настай хүн шиг л болох гэж байгаа бий те болох. Хоёрт нь ирч хүчтэй болмор энэ гуурт нь болохоор би биеийн эсргүүцлэе сайжулах гэж байгаа. Би 20 онд миний beef physiology нэг зорилго нь нэг ч өдөр өвдөхгүй гэсэн зорилго байсан. Тэгээ би тэргийг амжилттай биелүүлсэн 365 хоног нэг ч өвдөөгүй. Тэг би трийгэ цаашаа жил болгоо. Ингээл ер нь өвддөггүй хүн болох гэдэг. Тэхийн тулд нэг нөлөөлдөг зүйл нь миний гэдсний эрүүл мэндд биеийн эсвэгцлийн эрүүл мэнд чухал. Тэгээд тэринд нэг нөлөөлдөг зүйл нь мацыг intermittent fasting гэдэг титгэж байгаа. Зөв миний зорилго тэр. Чинийх. Миний өвдөлтөөр яг 2000 атал 2018 гэж нэг before christ гэдэг шигэлдэг. Япаалцсан, анцаалтаа олцсон те. Өмнөх 18 мaanus өмнөх их балар тэрнээс хайших гэдэг гихмэд. Тэгээ тэр тэр үед нь болохоор яг мацаг барих гол зорилго нь болохоор жин хаях байсан. Тэгээд яг тухайн үед нь яг жин хаяад аа яг 12 хил турах зорилготой 67 хилээс 55 хил а болох зоригтай байсан. Тэгээд тэр жиндээ ч хурж байсан 3 сарын хугацаанд. Тэгээд яг хөвөн мацаг барьхаас гадна болохоор тасал хөдлгөөн, хооллолт, нойр моргил гэх мэт зүйл бид хоёроо л нөгөө өглөө л яд гэдэг сэтгүүдийг бүгд нэг нь яг тухайн үед нь эхэлж хийж эхэлж байсан. А зориг нь бол яг харахгүй турах байсан ихний хэл чинь. Одоогийн байдлаар харах юм бол юуrmse а дээр бас агад хөдөлжлээсэн. Яг миний амьдралын хев маяг нь тим болцсон. Тэгээд өглөөгөр угааса би нэг хөлсөд байхгүй. Оройо би охинтойгоо манай охин бит өөр яг хоёлаа яг адилхан бараг шахуу хуваарьтай. Тэгээд охин бит өөр хоёлаа л яг нэг өдөр нэг ланч хийдэл. Тэгэл оройд яг үнхэрийн хүсхiin бол хаяа доо яг л хоол захиалал идчихдэг. Гэтэ ихэнх тохиолдолд нэг тараг марах ч юм уу нэг тимөрх юмнуудаар тэгээд зөвцүүлэл явцдаг. Тим амьдрын хев майк илөө тэр тайл тэрлөө орсон. А сөүлийн үед болохоор яг нэг сөүлийн 2 үгүй яг сөүлийн 17-ны үед болохоор би яг нэг жилднээс хамгаалах юм бид чи тест тэрнийгээ солицсон ч гэммони төвшн диг өөрчлөлт гарсан бая. Би маань аа байнгын үлсгэлэн болсон. Үллэж үлсгэл, арайч үлсгэлэн тэгээд сөүлийн 70 хоног бол ерөөсөө тийм мацаг бацаг байл бүгд ингээд ушлараа ингээд хайшаа ингээд ушлараа болохгүй яана яг та чинь тэгээд би тэрнийхээ учрыг бас яг одоо олох гээд оролдож байна. Тэгээд өмнө нь болохоор хоёр төрлийн гормон та аа э прогестерон гэдэг үгтэй өөрөө нөхөдхийн нэрийг нь мартачихчихтэй тэр эстрогентэй прогестерон гэсэн хоёр тем төрлийн даавар та а жимсний хамгаалагч юм уу гэсэн бол зөвхөн progesterone-о шилжилтсэн баггүй яг л ихэнх тохиол биднэр эмэгтэйчүүдийн үед болохоор бас яг эстроген гэдэг даавар агойох гаднаас аваад байдаг болохоор тэр нь биднэрийн агойолын юмнууд нөлөөлөж эхэлчдэг. Тэгэхээр би зөвхөн нөгөө талыг нь сайжруулах гэж оролдоод. Тэгээд тэгсэн чинь би тэггүй тэгээд агойо үсэглэн нэг нэг сар харыг гэсэн юу нэл тим зэрлэгтэй байгаа яг одоогийн байдлаар сүүчүүдэ жирэмслэлтийн эсрэг н гормоны юмнаас олч нэр гэх тест ийш ш тийм болт юма тий бэрстэй бэр яг жингнэсээ юу болч боол гэдэг юу хаанаас гарч ирээ яач боол гэдэг л асуудал болт юм шиг байна тэгээд тэ рүү симптомуд нь хэн болсон ондоо тэгээд дилхий дивэн тэлхийгэр дини дими тенсн симптом ам so за одоо тэгвэл ерөнхийдөө хүмүүс энэ мацгийн зориг ондоо гэдгийг ойлгож авах шүү джин хасхад сайн эрүүл байхсан ам Би тэгэд нэг юм хэлчихэе. Би жин нэмэх зоригтой байх байшаа шүү. Тэгэхээр хүмүүс энэ дээр айгуу байхдаг. Нацаг барьж ийж жин нэмж болдго юм уу? Болдог. Харин ч болтэйм, би бүр яачаад чадсан байх техиэр болчингийн жингээ барь чадаад, ерөнхий жингээ бариад, болчингийн жин нэгсээд өөх тос маань айгуу баг болсон. Яг одоо миний жин өөх өнөөдөр харсанчаашгүй 8.6% болцсон байна. Баярлаад байж дэн те тэгвэл би чи 7 ховтэй 6 ховтэй болоод бүр хэцүүдэтсэн. Тэгэхээр хэлэхэд байгаа нь яахарахгүй өөх тосны жин дээр бол мацгийн горим нөлөөлдөг тэр доошлуулж өгдөг. А гэхдээ ерөнхий жинд болохоор мацаг илүү зөө одоо жингийн интерви болх төр ингээд эргээр нөлөөлдөг шүү гэдгийг хэлмээр байна л да. За тэгэхээр ийм зөвлөлийн үеийн бас sorry би guess араа дэр инд энэ сүлөгийн судалгаануудыг харамгуут болохоор зөвхөн Таа оноо нэг жин хаях зоригтойгоор зөвхөн бацаг барих юм бол тэр нь бас яг үрдөнгөө гэсэн аа юу судалгаанууд зөндөө олон гарсан байгаа. Голоон юмнуудтай хослуулсан тохиолдолд тэр нь ажиллана уу яг нөгөө өөх жин хасах тэм юутай нөлөөтэй байноуг гэхээс яг тэрнээс вэ зөвхөн жин хасах гэж хасах гэж хасах гэж байгаа бол зөвхөн бацаг хийх юм бол тэр нь үрдөнгөө шүү гэдэг нь бас дахиад хэлчихье. Тэ. Аа. Этгээд яа тэлэр нөгөө төрөч нь бид нэ индаал яадаг бид нэр нөлөөлдөг хүчин зүйлүүд маш их шууд хүчин зүйлүүдийн шугамн систем биш гэж ярддаг линеар боёо энэ энд дэ нөлөөлдөг гэсэн юм байдгүй болохоор маш олон зүйлүүд гормоноос асах гулал орчноос асах гулал хийж байгаа хөдөлгөн аа бүр бодож байгаа ботло хүртэл тэрэнд агийг өхнө нөлөөлж байгаа тэгэхэр тэр болгон байдгаа. За тэгэхээр ийм ийм зоригтойгоор бид нэ мацгийг байрьт гин бэнаа та би тоортгоо сайн ингээд интермидент фастнг мэдээл. За интермидент фастн дээр ерөнхийдөө гомн энэ байдгийг. Их бол 16 8 тий бас айтлаа. Бид тоор хоёлаа 16 8 гэдэг та тий энийг аявих сонсон. Эний юу гэс үг вэ гэхээр 16 цаг бит хоёр гитсэндэ биендэ хоол хийдгүү өөсгөлн байдгаа гэж ерөнхийдөө ойлгож болно. А тэгээд 8 цагийн цон, цонх үлдсэн 8 цагийн цонхонд нь багтааж өөртөө хэрэгтэй хүнсээ авдгаа гэж бодчих. Эег ингинер бодвол ерөөсөө идэх цонхоол багсаж байгаа тэр горьмийг л нац уу юу хаахс мацг гэж хэлж байгаа. 24 цаг дотор идэжгүй цонхныг од ба цонхоол багсаа багсгий хэлж байгаа. Тэгээд хэлсээр 16 8 битэв гэж байна. Гэтэл 18 6 болж байна. Гэх мэтэр би бүр 24 хийдэг хүнийг ч ихсэн мэдэн жишээ. Гэх мэтэр эднэр яаж янь вэ гэхээр биеий айл болохор өсөглөн горьмд нь удаан байлгаад хоол идэж байгаа горьмоо өгнөх юм болгож байгаа. Тэгээд яг тэрнээс чинь болоод энэ өлсгөлөн горинд биед гарддаг уурвлууд, өөрчлөлтүүд, хувьслууд аа ард нь гаргаж идэг механизмуд нь аа нөгөө нь л бид нарийн яриад байгаа үрд юм би болход гэдгийг ойлгоорой. Аа тэгэн гута тэр мэдээч хэрэг төрүүч хэлдгэр зөвхөн ингээд 20 цаг өлсгөлөн болчаад дөрвөн цагт наваачаад аймар муухай мэдээд муухай бие аавж авах юм бол зүгээр юм л гээж байхгүй бас л айдлаг нь босод юм орч. Аа Гэхдээ одоо чинь миний хувьд бол одоо яадгүй байхлаа. Би мэдээч хэрэг гдиж байгаа юм дараа анхаарч байгаа ч гэсэн мадуу таахийн төсөөлж байгаа шиг тийм амар туурширч идчихэе юм бол анзаардгүй. Би 16 цаг ямарч байсан юм итгэхгүй гээчэд 8 цагт нь би бол ер нь бат иддик юм аа л хийж байгаа. Харин ч бүр нэг шин юм өглөхд би бол нэ нэг жилд нэг физиологийн бие физиологийн зөвлөхтөрийн нэг тавьсан юм нь 7 хоног болгоны нэгтх өдрийг махгүй хоног болгоно гэсэн бийсэн шүү дээ тийм тэгвэл нөгөө nobody fat он атага тэгээд дээрэс нөгөө спортер хичээлэхэд аймшиггүй байгаад болохоор тэр болж байгаа чинь 6 7 хоног хийсэн айгүй гойсон а тэрнийхөө орн би яаж байгаа гэхэлэр ерөнхий махныхаа хэмжээг л 7 хоног доош багасгаад а тэгтээ махгүй өдр гэж юм чинь гэж гихмити энэ жишээгэр би юу л гээд яна вэ гэхэлэр би 8 цагтай болсон танаар 9 ш дэл юм гэж хангалттай юм айж байгаа хүссэн юм айж байгаа би юм нимжэж байгаа болохоос ерөн ол юм хасгүй баг ганцхан асч юм надад уу махал хандны протеинийг л асч. Гэтэ ингээл бургер эдэн, фрайс эдэн зэрэг бад трийг багасгуул зүгээр аталт теэр нь идэж л байдаг. самр эдэн, легиумс эдэн за тэгэл ер нь л би юу хэсч जैन трийгэ бодоол идтгэл гэдгийг ойлгох. Харин яг бас нэг бацгийн нэг давуу талчин нөгөө талдаа юу тэгэхээр бид нар их их тохиолдолд ягаад гэвэл аа нэг хоолтын подкастарад хоёд нь ярьжсэн гэтээ болохгүй гэдэг горимруу айгүйхэн орчод байдаг хоол ялангуяа нөө диет бариад идэхлэхэр тэгээ диет барихгүй нөө хоол юудлэв ааа монглаар нөгөө үг нь орч ирдэг вэ хоолны диглэм барихгүй гэр мацаг барих нэг давуу тал чинь болохоор бид нэр юу дуртагаа идэх тэр нөгөө нэг толгоонд байгаа төрөний окогийн хэлсэн те бидний бодол хүртэл биднэрээ биеийн жинг биинг одоо нөгөө өөрчлөлт өөх болчихнгийн хүртэл нөгөө бүтцэд нөлөөлж байгаа гэдэг шиг хоолны дэглэм эсвэл мац гэх юм бол яалтчгүй мацг нь хамаагүй дээр яг л бид нар юу ч хоригдхгүй Ят би их зялгаахгүй бид тэр үнэ хаалт тийхээ югаар ярьж хэлсэн юм шигтэй. Оройдоо би тэр бүр ингэж амар ингэл crave хийх юм бол Макдоналд захаар идэж чдэг яваав тай. Гэхдээ нэг юм наахаар миний толгоонд ерөөсө идэж болохгүй хоол гэдэг зүйлэрөөс огт байха болцсон болохоор тэр үгээрээ буцаагаад нөгөө бид нар биендээ ч гэсэн нөгөөхөө оролцод амар гоё тайвтайгаар идэж байгаа юм чи. Oh my god. Яг Макдоналдсыг барал нөгөө нэг ашханлык л иргэлж аим шөө. За тийм гоо а pitore 168 цонх маань юу өсөө тэр тэгээд бас нэг юм янзарсан байх бид тэр хойлоо тэгж ирсэ зарим тооныг таалахсах уу зоргоор аалахсан зарим тооныг хийх үү хийн тэгээд энэ энэ нэг хандлагын нэг юм мянган жижиг гэдэг шиг хандлагын юм ийм ойлгож аваасэй гэж үзэж байна дасгал хөдөлгөөн хоол үнд диэд мацг нэр энэ болгон дээр бидний нэг яриад байгаа юм чи өөртөө төвчээр таа уучлалттай хандац сур урт хусааны сэтгхүүтэ им их юм дээр хандаач гэж хилээд байгаа шүү дээ. Тэр нь өөрөө юу хэсэг үгүй гэхлээ. Бид нар өөртөө юмыг амар болох гэдэг. Яагтвэл бид нар тэгсэн нөхцөлд урт хугацаагаар юмнд ингээ тууштай явж чаддаг. Тэгэхээр мацг барь гэхэл ингээ маргаашнаас эхлээл 24 цаг юм өтгч болоод 3 хоног алхса дахиад л 24 цаг болоод тэгдэг хүмүүс. Гэнт нэг өдөр ирээлж юусны 5 хоногийн мацг хийгээл тэгэл амьдралдаа хизээ ш тахиж мацгийг ярихгүй болч Тэгээд би чигээр л чинь амтлаа байсан хэвэл тийм шүү дээ тийм шиг мангар юм байхгүй би энэгээр юм туурч гарч мараа тэлдэг шүү дээ нэг урт хугацааны мац зэр харьны гард зүйл чи би энээр чи юм туурдаг тийм айгүй тийм юм байд. Тэнг бол тэрнээс болоод аагаал. Тэрнийхөө орн би төөр яаж 168 амдирлын хим айганд ороулна. Тайван тууштай өршөөлтөгөр ханднаа гэж хэж шв. За тэгэхээр манай эйж бас мацварч эхэлж байгаа. Эйжийн мацварч байгаа зориг нь яг наттай айтлахна. Нас буюу хөхшөлтэй эсрэг ашиглаж байгаа гом байгаа. Манай ээж бол одоо яаж байгаа вэ гэхээр 168-ыг өдрөөр болгон хийгээд тэгээд 7 хоногт нэг удаа 24 хийж байгаа. Айгуу тэгэлээр отоо офижиг бүрстэй 7 хоног болгон заавал цогч хаджаж байгаа хүн гэж байгаа. Тэгээд ээжийн хувьд ер нь нэг хөвшөрхөөроо бас нэг батлагдсан зүйл нь юу гэдэг нь ерөнхий калорийн хязгаарлалт хүний биед айгуу сайн байдаг нь батлагдсан байдаг. Хид хідэн судлахаар. Тэгэхээр манай хүний хувьд болохоор энэ 168-ыг хийхэд айгуу амархан байгаа. Яаг тэлэр угаасаа бид нар өвшөөд ирэхээр бидний биений нихтг калорийн хэмжээ нь угаасаа багасчдаг. Тэнгүүд манай ээж 3 хооллохгүй, 2 хоолдог. Угаасаа байглаасаа биеийн тийм болохоор зүгээр л тэрэнтэн цогцолчж байгаа л асуудал л ч. Надад харин магадгүй нэг хэцүү байдаг юм ийм байдгаа одоо. Инээ айгуух ажилтай. Тэгээд тасгал хийдэг хүн үед нөгөө 16 дуусангууд өдрийн 12 ч юм уу нэг цаг болч . Тэнгүүд тэрнээс өройн 7 ч юм уу те 8-ийн хооронд би калора шахах хэрэгтэй бол тэгвэл би маш их зүйл итгэх дандаа санах хэрэгтэй болдаг. А тэгэхгүй бол би өөрөө калори хязгаарлалт хийж байтдаг. Хангалттай тэгмэд нөгөө би чинь шатаалт ихтэй болохоор надад тэр нь мадгүй заримдаа сөрөг болох гэдэг. Тийм байна. Крианц энэ зин зэрэг л байна тийм ээ. Зарим нэг нь одоо тэгж ээн, ингээ уурчлаа. Манай ээж л одоо бүр айгуугаа тахварста болгоцсон. Тэгээ нийгэм өөрчлөв. Манай ээж гэдэг хүн ч одоо насаараа тийм юм мац зэрэг тийм боддггүй байсан. Ингээ одоо өөрчлөөд амьдралын стил айгуугаа гоё болоод тэгээ хинжээс гарч байгаа нөлөөнүүд нь айгуу шаал ондоо болж байна. За түрүү ярьсан. Зүгээр л хамгийн ихлээл юу болох вэ? Хотоодны ирэлт мิจ шаал өөр төвч нь орно. Гэтс чин шаал ондоо болж иклээ. За тэгээ трийгээ дага гиз гэдэг чинь амнаас чи илээд хүртэлтэй доошогоо бүх юм чи орж байгаа гэдэг утгаараа хаал шингээх чадвар муух байдал тэг гиз дүүрэх байдал а хаалны амтлагдах байдал маш олон зүйлүүд бүрстэй ингээл өөрчлөгдөж. За жоохон чаашлаа ил хэлий. Арс цэвэршүүж ихтэнэ. Тэ мэ? Үнэр айтайхан болж ихтэнэ. Күний хойд янзэн зэн зэ. Ам элэг зөс босдо дотоод эргэж нүчин өөрийгөө цэвшүүлж эхлэнэ. За тэгээд нөгөө аутофажи гэдэг юмруу үнэхээр орж чадах юм бол зүгээр л одоо ингэдэг нэг хэсэг байгаадснь нэг зовиур юм уу ч өөрсдөө арилж эхлэнэ яа. Тэгэхээр эс чинь өөрийгөө цэнгэлээ, цэвэрлээд recycle хийгээ эхэлчихэж байгаа болохоор. Тэгэхээр бүр мацгаас гарч ирж байгаа юу бол зарим нэг нь айгүй дөрөө хайж ирэхдэг, зарим нэг нь ингэ л явж байгаа гот өөр юм битггүй нэг их гой болоод ирчтэй. Тулам сайжраал гой ялаад л өгчтэй. Манай ээж аваар ч гэсэндээ ер нь бол яг одо 50 50 гарцсан одоо 50с 55с одоо юу атсан хүмүүсээр. Манай ээж бол өдр болгон юу барьдаг. 16 8. Анх би хийж эхлээл ерөөсөө ээж тэлээл ээж тэрнээс хойш одоо 3 жилийн хугацаанд хийж байгаа. Айгуй. Туурстагаар ялхаггүй л яг л амдэрлийн хэм маяг болгоод явлцсан байгаа. Тэгэд эхний ээлжинд анх хийж байгаа хүмүүсийн үед болохоор хид хид асуудалуд гараад байдаг нэг ихэд ажиглагдсан. Тэг өнөөдөр ч гэснээр би тояр яг манай найзтай уцаар яг сайнхан ярьж авах боломжтой байхаар ингээд зүссэнгээд байна тийм ингээд асуудал үүсээд байна эсвэл зарим нэгэн миний сонсчихсон яг би яг анх одоо 24 цагийн мацэг байрж байх боломжтой миний бүр толгой ингээд задрах гээд байдаг юм уухайгүй тэгээд яасан бэ гэсэн чи ерөөснөө стрестэй холбоотойгоор бид нар нөгөө нэг ихний ээлжинд ингээд ид исүд чин хууч нь байсан програмчлалаас шин програмчлалоо оруулах гэж болохоор энэ тинт байгаа ота буудларсан өвцсөн эсвэл нөгөө нэг ота хэрэггүй юмнуудын чинь цэвэрлэгээн ихэлж байгаа болохоор зарим нэгэн тохиол өвдөх тэгээд тэр юмнууд ч гээн болохоор ингээд нэг зөвөрлох юмнууд бол зөндөө гарч ирдэг байгаа шүү. Тэгэхээр анх мацаг барьж байгаа хүний хувьд ингээд толгоо нь айгүй өвдөд байгаа тохиолдолд нэг юм ий хийчээ. Та стресстэй зүр айгүй ингийнээр тайлбарлаад хийчээ. Тэгээд тэгсэн тохиол бид нар яд уух хэрэг бид шилбэр тохиолдн нөгөө гацд ус уучдаг байсан зүгээр янз бүрийн илүүдтэй юм юуросоо юу бахгүйгээр чихэр михэр амтлагч амтлагч байхгүйгээр гацд ус гац бид нари би инд ч бас нэг тодорхой хэмжээний аа яг тэр уруулт оронгуудаа тэр толгойн өвчнгө болиулт намдааж исэн их юм түүх байгаа. Тэгээд хүмүүс болохоор бас яг нөгөө нэг хайлаа Тэр үчи нэг хаолныхаа хэсэг дээр ярьжсэн шүү дөглөө болгоно кофе, тост кофе өгдөг байгаа тиймээ. Тэгэхээр хэмжээг нь хэтрүүлчихдэг жишээлбэл тасных нь хэмжээг амар ихэд хийнгүүтээ. Дингүүдээ зүсөвдөт ингээл. Тэгэж тгийж ярих айгүй олон юмнууд гардаг байгаа шүү. Тэгэхээр ялгаагүй өөрснийхөө хувьд миний хувьд бол нэг хийх гэж байгаа зүйл юм гэхээр ажиглалт хийгээд өдр болгон жижигэн жижигнэр ингээл зарим нэгэн үед нь багасгаад үстэй нэг магдгүй нэг долоо ног маш бага хэмжээгээр явгангууда дараа нь жоохон нэмдэг ч юм уу гих мэдчлэн уур дээрээ туршилт хийгээд биее сонсох тэр нэг механизмыг бий болгох чухал болохоос тэрнээс биш ер нь бол юу юм дээр л хоёул яг л энэ үгнүүдийг л хэлээд байгаа штеп биее сонсоо ажиглаа тэгэнгүүт юу идэмэрвэн юу ямар дасгал хийх хэрэгтэй вэн тэг мэдчлэн тийм байга шо бүх хариулт хата байгаас илүү доторч ин байгаа тэр хариултыг л чагнат сурханд л юм бит. Тэгэд, сайчэн, тэгэд хүн болгон дэр сайн жишээ нь нэг холдор юу гэхээр гацтай ус гэж хэлж байгаа бол өөр хүний хувьд өөр шал өөр юм байж магадгүй. Тэгэхээр хүн болгон өөрийнхөө ямиг ол. Хамгийн гол нь тууртта зорилгоо битгэм арт зоригч юм болохоор та ирүүл хүн болох гэж байна. Түүнээд ирүүл хүн болох их болохын хөө өмн та ямар хүн байснаа сана. Ховсол тим амрахан болчихгүй тэр хооронд тэмцэл Форм өөрчлөлтийн хооронд катализмы явагддаг гэж ингэ айлховч. Гэхдээ ерөнхийдөө санаа хат уу юм байж байгаа шингэн юм болох гэж байгаа бол тэр хооронд нь шингэн болох нэгтэй тийм механизм явагдан. Тэгээ тэр нь дандаа эрг тийм биенд гоё санагддаг юм байтуул. Гэхдээ тууштай байх юм бол яадгүй ихлээр урт хугацаанд бас шал өөр болч өрн. Би илэдэж штэ. Нэг метаморфоз гэж ярьдаг штэ. Тэ нэг ирэх юм болохын тулд тэ тэнц чинь бас процесс шаардлагатай гэдэг шиг. Аа 365 хоног өвтгөхгүй байх гэдэг ямар гоё гэж бодочно тий. Нийгчүүдэр ханад бүтэн жил нэг удаа ханад хөрөхгүй байх гэдэг төсөл үүздэ. Олон хүн бол тгий чадахгүй шүү дээ тий. Гэвэл трий хийхэд бол даймрын юм хийсэн үггүй л байгаа. Маш энгийн жирийн юм уу. Тэгээ хийж байгаа байдлууд маань яг л сайн нийлж чаар тайм, туштай, бие чагна, твчэртэ. Оо ингэч юулаас ингэч юулаас би бүр аягүй сонирхолтой юм ээжигээ сайн нөгөө манайийчийн сайн нэг зүрхэн жоохон ивлээ савлаад тахгүй тэгэнгუთ нь би ээж хөйлөө ярилцаа тэг хайгуул хийж юм да зааг өмнө нь new өөрөө хийсэн юу исэн зүрх савлах төр тлон юм new өөр басан байгаад ингээд хилэнгууд надад гарсан анхны мартал нь болохоор манай хүн толгоогоор жоохон стресстэй байгаа юм байна тэгээд өөрийгөө ингээд жоохон алтай хэсгээд юм байна гэж бодсон боловч манайийч амнаас ямар уу гарсан бэ гээд мацгаа хийж хэлсэн гэхгүй тэгэнгუთ нь би тэр хэдийгээр зүв бууруу нөлөө би укууг ин хэлж чадахгүй ч гэсэн мөнгүүг ин хэлж чадахгүй ч гэсэн би эйд дэс юм хоёр толгой хоёр толгой мацгаа болоё л гэж. Ярууса асуудал. Тэгэхээр ингээ хэдий ингээ горимтэй явж байгаа ч гэсэн мацгаа болоол тэр үд хоёр толгой болоо л тэгээд бацаагаад. Тэгэх зөвшөөрсөн үү? Уу тэр дор нь ууралсан. Чи миний мацгийг болоох гайлгаа юм үү чигээ. Тэгтээ. Тэгэл тэр үд мийж ээж тайв. Та нэг юм уу хоёр толгой мацгаа болоо гэдэг зүйлээ 17 он гой барьсан мац кич үрдэн байхгүй од нэж байхгүй зүгээр л төр пазлж байгаа юм тэгэл буцаалга горьмдө орчвол нэг. Тэр яг л дахиад атална. Төвшөөлттэй тайван өөрөөхө дуршил дуршлины хандлагтаа гар аяугаа хандах. За нэг 2 3 аягүй тодорхой мацган дээр нэг хүмүүсээс гарж ирчихээс асуулт байсан. За нэг нь болохоор 16 8 хийх нь зүгээр өө 24 үу хийх нь зүгээр өгсөн биш. Бид доорсаа горьмоё л бид доор болохоор амдиртлихаа стил тогтчснээ гол хийчих. Жишээ нь хүмүүс 16 8-ыг дандаа хийч чадхгүй ихтэй заримдаа 24-өс илүү хий чадаад байгаа бол тэргээ хий. А 24-ийг ерөөсөй хийж чадахгүй зөвхөн 16.8-ийг хийх чадвартай бол тэргээе. Би болохоор зөвөр нөгөө өөрөө зорилогонд нийцснээр болохоо миний нэг юмэр байгаа юм болохоор надад би бол ямар хариулт өгөхөө гэхээр 16.8 нэмэх нь 1 2 24-ийг хийгээч гэж хэлэх баа. Би бол яа гэвэл 24-т нэг юм ийг ойлгооч. Хүн би энэ дэ хаалку 12 цаг болох үед тодорхой ураглууд ихэлдэг хүний би. 14 цаг болохоор дахиад нэг шин алхам мод эхэлдэг. Одоо инг шатаар алхах гэж байцгаа та. Ингээд 12 алхам хийсний дараа 13 14 дээр нэг цоош н өөр юмуд эхэлдэг байна. Гэтэ 13 14 хийхэд бол заавал 12-ыг алхах хэвээр. Тэгээд 13 14-г алхасны дараа л 15 16-г хийж чадна. Тэгээд тэр алхам болгон дээр нэг юм тогломын үе шат чиг юм шин юмнууд нэгж. Тэгээд алхасаа тэр үе рүү явжлахгүй тарыг заавал эхний алхамуд юм ий. Тэгээд 12 дээр нэг уурал 14 дээр нэг уурал 16 дээр нэг уурал тэгээд 24 дээр нэг уурал явагддаг гэж байна. Тэгээд тэр утгаараа бодсонгүй 16 8-ыг дандаа хийгээд нэмэх нь 1 24 36-г хийчихвэл би бол зүгээр гэж харъя. За нэг юм асуулт. Хоёр тал асуулт. Хоёр тал асуулт нь тэгээд энэ дээр чи харъвал зүгээр ах юм. Аа жирэмсэн байх үед болон хөхөөрийн үед тэ хөхөөр хөхөөр зөв. Хөхүүл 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 хүний үед мацыг барих зүгээр үе яаг юм. Яг нь одоо яг буцаагад хэлж байгаа юм чи ахаал нөгөө хэлсэн юмад автхад болохоор 16 8 гэдэг чи бид нар дэглэмд оруулаагүй тий хоолны дэглэмд оруулаагүй тэрнээс юуш яг идчихэех хугацааг л тодорхой 8 цагийн хугацаанд идчихэе тэр маяг хев маягт оруулааж байгаа болохоор аль аль тохиолдолд яг хөхүүл хүний үед болохоор арай өөр А жимсэн байхад бол юуроос асуудал байхгүй. Ялангуяа яг өөрөө яг хөдөлцөө те шаардлагатай бүх витаминуд авч байгаа, хооллоо идэхдээ яг зүг зүг хоолнуудаа хэрглэлээд явж байгаа бол юуроос асуудал байхгүй. Тэгэд манай одоо буйнаа гэдэг манай багш байсан те дээрэс нь манай найз ингэж хоёр хоёр жирэмслэлтийн хоойд бүтэн тэгэж яваад юуроос ямар ч асуудалгүй гэдэг нь болохоор ихэд олон хүмүүсээр гарч ирж байгаа. А хөхүүл үед болохоор бид нар бас нэг хоол нөгөө нэг ихэнхтэй хөхний сүүчэн шингэнэс болон таны өрийн чи оюун санааны гол төгсл одоо байгаа төс байдлаас чин шалтгаалж ялгарх үгэнд гарч ирдэг. Дээрэс нь хангалттай тижээлээ авч хадчихагаа бол зал уу яг ингэж юу магадгүй зал 16 8 гилдэхгүйгээр 12 12 ч юм уу гих мэтчилэн тэр өөрийнхөө хувираа харж жаад ягт хөхүүл хүний үед нэг том асуудал нь юу вэ гэхээр нэг 15 30 минутаар яг гардаг нөө хоол идэх үү шээх үүсвэл яах вэ гэдэг нөө тэр ихэнх төр амьд чинь бүх юмнуудыг хийх шаардлага гардаг болохоор өөрийнхөө хувьд яг тэр хуваартаа тохируулаад л хийсэн зүгээр баг гэж бодчихнаа тэрнээс чиш бүр огт болохгүй гэсэн хорсон юмнууд бод байхгүй а 24 72 цагийн буцаг бол угсаа шаардлагагүй бит өөр яриад байгаа чи хаахс мацэг буюу тэр нэг хоолны хоолтын халь цагийг хязгаарлаж байгаа гэдэг тэр юм ба шүү чиний өссөн надад яадгүй энэ бас асуулт байгаа шүү. Наа мацгүй барилт нь нэг айгүй гой болдық юм чинь. Стилцүүн нөхцөл байдал айгүй сайн нөлөөлдөг. Одоо чиний стресслий чин багасгах нь тэгээ доорш нэг л тийм нэг сөрөг санагдал ууртай, уцаартай, стресст байгаад байл мацгүй бол тэр нь айгүй байна нөлөөлч чаддаг нэг амардаг систем нэг баяр. За өөр асуулт чиний асуулт тэгээ пеноны гайхалтай юмс төр ирсэн бас нэг ганц нэг хоёр асуултаасаа оруулж ирж байгаа шөө. Тэгээд а мацаг хийж байх үед үлсэх, мэдрэмжээ хэрхэн төвчөх вэ гэсэн асуулт ярьж ирсэн. А аянда болохоор хүний бий зөгцөх үед айгүйх мэдээч хэр завьруудыг мэдэрч байгаа. Би чинь юм нэхэх юм гарж байгаа яатлаг гормоол нэхэж байгаа гэсэн. А аянда бол нэг хэлж чадах юм. Гүр таах болчих. Тэг би бол тэг 16 би тэгэл тэрвээ Би нөгөө жин би калор хийх ёстой шүү гэдгээс санахгүй бол бие чагнах юм бол би одоо 24 цаг ямар ч асуудалгүй би тэгэл тасчдаг бүр бүр найдвартай. Тэг. Дээрэс нь болохоор миний хувьд нэг хариулсан юм нь болохоор өөрөө ямар цорилгоор хийж байгаа нэг төртэйгөө сайн санах хэвчээ. Тэнгүүтэ буцаагаад бид нар нөө магтгүй бислхлийнхаа хичээлээр ярих бах. Тэгээ тэр нь юу вэ? Энэ бол зөвхөн таний ингээд толгоонд ирж байгаа мэдээлэл бол төч. Тэгэхээр яг трийгээ 3 үйд нь өөр чиглэл рүү, өөр юм руу аа одоо яг гэхдээ ингээд канал гихтэй өөр сувг руу орох гих аа 3 2 3 даарт гэх юм бол аа маш их үлсэд байгаа тохиол болохоор зүгээр л уснууч. Тэгэл ерөөсөөр ер нь бол их их тохиол бид нар зүгөөрийн үедээ хаалт одоо өдрийн хат тош ингээд үлсэж байгаа мэдрэмж авах чинь айгуул он тохиол бид нар бий маань усгүй болсон ус нэхэд байгаа тохиолдол бид нэг усч байгаа юм шиг тэр мэдрэмжийг авдаг ооч. Тэгэхээр 10 тэгээд 16 8-аар эхлэхэд үнөх хэрийн хэцүү гэдэг. Үсгээр baina гэж болож байгаа боловс энд 3-ыг хийж үзээд нё болох бололтой. А ядц 12 12 л болох ч юм хийл чинь тийм. Дараа нь 13 12 13 10-ыг болохоос тиймээ гээд 14-д болохот гих мэдчихсэн өөрөө гад тулахгүйгээр хамгийн тохиромжтой байдлаар эхлүүлээд а дараа нь тухцаанд олохоор тэрийгэ зорилтод тэр тухцаар юу оролцуулж болно. Гэх зөвлөгөө байна. Миний зүгэлсэн. Чамд асуулт байна уу? Үгүй, надад асуулт байна. Чамд өөр нэмэлт асуулт байна уу? оо зөндөө олон асуултууд өгдөг аашо тэгэхээр яг Alpha Humans Community гэдэг бид нар Instagram суугаар явуулж байгаа хөтөлбөрийнхөө маш энэ бүх асуултууд нь 7 хоног болгоо яг тухайн сэтгвүдээр ингэж хариулдаг байгаа компьютерт айл аль таагт өөрснийхөө мэддэг гүнцхүүдээс өөрснийхөө суралцсан зөвлөөр их өдр тутмынхаа амьдралдаа хэрэгжүүлдэг тэр туршлахуудаас өөрснөө хэрхэн яаж даван туулснааса таамартаа хуалцдаг тэр хөтөлбөр байгаа шүү тэгээд dot хэсэгт I'm happy messy сгэмэн гэдэг инстаграм хаягаар бүртгүүлэх боломжтой байгаа. Дараагийн 6 сарын хугацаанд явагдах хөтөлбөр байгаа шүү. За, жоохн зарын чанартай яг хэлчихтэй. Аа надаа бас нэг сонирхолтой санагдсан ихэнх хүмүүс болохоор яг нэг түрүү хэлсэртэй. Мацаг барьж байгаа хүмүүс нэг турах зоригтой ч хүмүүс их темирхүү байдлаар хараад байдаг. Энэ асуультайг уу сонирхолтой. Мацаг барьхаар маш хурдан турах юм тасгал хийж байгаа үед мацаг тохирох уу бол өөрөө нэг жин нэмэх болон булчин нэмэх бодлоготой хүн л байна. Миний я хийж байгаа зүйлч читер шүү дээ тийм ээ. Тэгэхээр би гурван төрлийн тасгал хийж байгаа. Кардио маш их хэмжээгээр зарим үедээ нэг цагт 1000 калори шатах байдлаар хийж байгаа. а йог хийж байгаа а жин нэмэх хүндийн жин өргөлтийн weight lifting тасгалуудыг хийж байгаа гэр мацг барьж явах үед ганцхан анхаарах хэвчээн калорийн оролтыг л барих нь айгүй чухал. Цонх багцсан ч гэсэн миний калорийн нийт оролт хിവрээл байх хэрэгтэй. Калорийн шаталт, калорийн оролт болон уурэг одоо бусад макро болон микронууда айгүй зөв минералуудаа зөв тааруулаад хийж байвал боломжтой. Гэхдээ энэ дээр бас нэг ягхон нэг нэмээд хэлчихвээ хүмүүсийн айгүйхан хараасаа гэж бодож байгаа асуудал нь болохоор бид нар мацг барьсан тохиолдолд а хүлэргэх юм эсвэл яг оо их тасгал хөдөлгөөн хийж байгаа. Тэгээ дэр нь бүр 24 цагийн бацаг ярьж байгаа шүү. 16 8-иг ерөөсөн яраагүй шүү. Тэ. Тэгээд тийм тохиол бид нар хаяад ясны жин хаях тийм эвэлтэй байгаа гэдэг. Тэгэхээр кальцитэй зүйл одоо ясны шүл хэргэлэх ялангуяа 24 цагийн бацаг бий байрж байх. Ялангуяа Монголд байрж болох хугацаанда а их тохиоллон ууланд алхадаг 2 3 цаг өглөөд нууланд алхах чийг өдөөс хойш болохоор саунд суудаг гэх мэтчилэн тэр үед ч нөө турах зэрглэгтэй байсан болохоор тэгээд тэнгууд ч чин дараанд ингээд гендер тавингуд ясны юу одоо ген маань ингээд буурсах буурсан тийм нөхцөл байдал нөхцөлтэй харагдаад байдаг байсан тэгээд маргааш нь яг 24 цагийнхаа мацгаа би оройн тайлахта ер нь бол нэг орой 6-аас хамгийн сүүлийн хаалаа 6-аас эдэ дараагийн өдөр нь 6 цаг хүртэл ерөнхийдөө цан 24 сарын мацга байдаг байсан. Тэгээд дараачийн өдрийнхөө 6 цагаас болохоор алим ч юм уу эсвэл шар будааны зутан ч юм уу гэх мэтчлэн тийм зүйлээр мацга тайлчаад тэгээд маргааш нь 12 цагаас ясны шүл, тойгны шүл гэх мэтчлэн ялангуяа Монголд байгаа хүмүүс тэрийг идэх боломжтой хүмүүс наалчий дээрээ. Лавимгийн тайгны шүлэг бүр өстд нэрээ санаад гэн магадгүй нэг асуулт дандаа гардаг асуулт ярил тэр нь мацга яаж тайлах вэ гэж ян тернэр олон зөв хариултууд байгаат гэтээ хамгийн сүүлийн судалгаагаар дахин дахин батлагдaad ер нь урт хугацаанд айгу зөв гэж байгаа нь бол ясны шүл өөрөөсөл тэр ясны шүлийг тэг ер нь ясны шүлийг зөвхөн мацагч биш ер нь хүмүүс диетанд бай өдөр болгоми хоолны хог гормоудад айлболохоор нэвтрүүлэл айгу хэрэгтэй үнэхээр хүнди эрүүл мэндийн дээрээ нондаг гэдг нь батлагдсан байгаа шүү Тэгээ Монголд бас тэгээ айгүй хөрхөнгө ингээд бат савлцсан бүр ясны шүлнүүд байдаг болцсон шүү дээ янз янз ийм байтлаа. Тэгээд бид нар шиг гадаад байгаа хүмүүс шиг хэцүү ясны шүл болоход хэцүү болоод чи юу хэрэгжүүлж яана яг тэрэн дээр? Би тэгэл гадуур аюу боломжоор ресторанудаар орохороо шөллөл хайжгаа те. Тэгээд заримдаа bone гэхдээ миний нөгөө уурахч нөр bone broth тэгээ bone broth protein pure-аг ясны шүлнөөс гаргасан үр аг байгаа. Аа тэгээд эрээс нь би өөрө хадуур хараар шүлний опшныг л хайж байгаа. All right. За нэмэлт асуулт асуухгүй болох уу? Үгүй эодоо цаг болсон. Яах тий. Бид түр ингээ ярил тёо хий бослоо тий. Хирээ сонирхож байгаа бол инх valry-ийн инстаграмаар дагаа, тс навагийн инстаграмаар дагаа, нэмэлт асуултууд асуух бараа. За ингээ өнөөдрийнхөө Happy Messy Humans Монгол подкастаа ингээ дуусгая уламжилт ясаар данда санд бодлоо хэлээрээ юу таалагдв юу таалагдахгүй байна уу жоохон интлаа видеогаар ингэж харах нь бас ачах юм биш үү ингэ видео харах юмр байна санд бодлоо хэлээрээ тэгэлээ дараагийн дугаараар дараад хол болцосой